Beautiful Beauty Salon. Бид хамгийн сүүлийн үеийн тоног төхөөрөмж болон чанартай бүтээгдэхүүнээр мэрэгжлийн гоо сайханчдын баг бүрдүүлэн танд үйлчилж байна. Ice HiFu багц 2024 оны сүүлийн загвар болох Ice HiFu тайвшруулагч хушуутай өвдөлт бага, мэсгүйгээр арьс чангалах залуужуулах аппарат юм. HiFu эмчилгээ нь арьсны гүн давхаргад өндөр давтамжийн долгионоор өдөөлт өгч, коллаген, эластиныг нийлэгжүүлснээр залуу төрхийг хадгалахад туслана. HiFu хийлгэснээр давхар эрүү арилна, нүдний уутанцарт нөлөөлнө, хацрын унжилт багасна, арьсны өнгө 2-3 тоноор цайрна, нүүрний V-line өргөгдөж чангарна. Үсний спа, нүүр, цээж болон гар хөлийн массаж бүхий алжаал тайлах багц. Хуйх бохирдож хуур аших, тослогдох, үс унаж хугарах, үс гэмтэж өнгөө алдах, толгой өвдөж ядрах шинж тэмдэг байгаа бол нэгийн үнээр энэхүү багц үйлчилгээг авч алжаал ядаргаагаа тайлаарай. Aquapeel нүүрний тосон массаж, арьс чангалан чийгшүүлэх багц. Энэхүү үйлчилгээ нь нүүрний гүний бохирдол, хамар хацрын цагаан батга соруулах, нүүр цээжний уламжлалт тосон массаж болон олон үйлдэлт аппаратаар бичил соронзон долгионоор чийгшүүлж, ампул эссенц шүршин чийгшүүлэх, нүүрийг өргөх үйлчилгээ юм. Манай салон танд зэс гуаша, сормуус суулгалт, гар хөл нүүр, суга, бикини вакс, хөмсөг, уруулын шивээс, уламжлалт тосон массаж, маникюр педикюр зэрэг гоо сайхны иж бүрэн үйлчилгээг санал болгож байна. Манай хаяг: Хан Уул дүүрэг, Арцдын ам, Мандала Гарден хотхоны Мандала үйлчилгээний төвийн хамгийн баруун захад хоёр давхарт байрлаж байна.